За, сайн байцгаана уу? Манай Numerology Mongolia page тавтай морилно уу? Хүмүүс хичнээн одоо мөнгөтэй, өөрийгөө нийсэн, алдартай болсон тий, танигдсан дэлхийд даяар тэглээжсэн, одоо энэ дөрөв дугаар гурвалж нь бас маш чухал байгаа. Хүмүүс тэрийг одоо зарим нь туудаггүй, одоо би ганцаараа амьдрахад чадж байгаа болно гэдэг бас биш. Ингэж би өөрийгөө сүнсний хөгжлийг хүртэл төгс болгох, төгс хөгжүүлэх, ингэж явж очно гэсэн үг энэ гол миссия дээр. Тэгээд одоо 3 4 дахь гурвалж нь энэ дээр харагдаж байгаа. Одоо ингээд жижигэн доошоо харсан гурвалжин та нар харж байгаа бол энэ миний хань хань гэсэн үг. Ямар надад хүн тохирох вэ? Би тэр хүмүүсийг яагаад сонгоод байгаа вэ? Тэднэрээр би дамжиж юу өөрөө засах ёстой вэ? Тийм, миний харилцаан дээр ямар асуудал байгаа вэ? Яагаад би дандаа юм адилхан тийм хүмүүсийг татаад байгаа юм бэ гэж одоо энэ бүх юм энэ дотор харагдаж байгаа. Тийм учраас миний энэ дээр байгаа асуудлууд харагдана. Нөхөртэйгээ ч юм уу тий, ханьтайгаа би бас яаж хил ам олцох, ямар үйлдэл хийх, яах ёстой вэ, энэ дээр бүгд харагдаж байгаа. Тэр гэр бүлтэй, хүүхдүүдтэйгээ амьдарсан байх ёстой. Энэ бас чухал байгаа тий. Бид нар харилцаагүй одоо амьдарч чадахгүй. Харилцаа байхгүй бол бид нар ажил хийж чадахгүй. Тийм учраас харилцаа хүн хань ижилтэйгээ биш, орчинд байгаа хүмүүстэйгээ харилцах харуулж байгаа, тэр талаар мэдээлэл өгж байгаа.